Түгэн 8 дугаар хороо ажил хөөр хөрөлдөний төвийн хэмж цэнгүүн билэг байгаа таны өглөөний мэдээг хүргэе. За баярлалаа. Та бүхэн ч гэсэн өглөөний мэнд хүргэе. За тэгэхээр энэ өглөө цэнгүүн билэг хэмжтэй хамтраад бид та бүхэн өөр шээсний замын хөвчлөлт холбоотой мэдээлэл өгнө. За цаг гарвал бид нар бас бэлгийн замын хөвчлөлт холбоотой товчхон мэдээлэл та бүхэндээ хүргэх юм аа. Тэгээ өөний өмнө өөр шээсний замын хөвчлөлт холбоотой товчхон тодорхойлтыг хэлсэн зүг байх. Энэ хөвчлөл ер нь өнөөс үүдэлтэй гардаг юм. Энэ хөвчлөлөөс одоо сүүлд хүний бид үлдэх сөрөг үр дагавар гэвэл ер нь юу гэдэг юм бэ те? За бүр шээсний зам гэдэг бол цогцоор болох том ойлголт л тоо. За энэ бол тусдаа одоо бие даасан шинжлэх ухаан болов чинь. За ер нь бол ерөөхдөө ойлголтоор бол бүр шээсний зам байна. Бүгд шээс ялгаруулах сувгууд байна. За тэгээд дээрэс нь за эрэгтэй хүнд бол төрөө булчирхай, за эмэгтэй хүнд бол эрэгтэй хүнд аль аль нь ялгаагүй давса гэдэг эрэгтнүүд маань орно. За тэгээд дээрэс нь нөгөө гадны бэлэг эрэгтэй бид нар яг бүр шээс бэлгийн зам гэдэг нөгөө хамтдны яриад байдаг учраас нь болохоор гадны бэлэг эрэгтэн маань энэ шээс ялгаруулах замд маань төсгөл бол оролцдог учраас бас тэр одоо нөгөө нэр нь бол дандаа хавсрагдаж яригддаг байх нэ. Аа зөв. Тэгээд ер нь одоо энэ бүр шээсний замын өвчлөлийн хувьд одоо үүсэл нь юунаас шалтгаалдаг? Өвчлөлийн үүсэл нь. За өвчлөлийн үүсэл бол хүн бүр янз бүрээр ойлгодог. Гэхдээ яг одоо шинжлэх ухаанд нотлогдсон байдлаар бол энэ ерөөсөө л грам эриг болон грам сүрэг нэнгүүдийн одоо өвчний улмаас л үүсгэдэж байна гэж үздэг. Манайхан монголчууд ингэдэг шиг доороосоо дарахаар ий очлаа цистит олчглоо доороосоо дараа бөөр өвдчихлээ гэж ярьдаг. За доороосоо дарна гэдэг бол хүний тухайн одоо бие физиологийн дархлаа сулрч байгаа учраас тухайн одоо нэнгийн грам эриг болон грам сүрэг за ширэг коли интерколи гэдэг одоо нэмүүдэр бол голцоо үсгэддэг. За энэ нь нөгөө дархлаа дарангуулгахаар халдвар авах эрсдэл маань өндөрсөд халдвар авах маань амархан болдог учраас нөгөө даарсан үед өвддөг гэдэг ойлголт байдаг. Даарсангас хүн одоо яг тухайн одоо халдварыг авах нөхцөл нь бүрдээ дархлаа дарангуулгддаг юм байна л гэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр мянгаар үүсгэгддэг тий дархлаа дарангуулгдсан нөхцөлд үүсгэгддэг гэхлээр энэ халдвар төвчний бас төрөл гэж орох уу? Халдвар төвчний ер нь бол бэлгийн замын халдвар төвчин бол халдвар төвчний төрөлд орно. Гэхдээ шээс бэлгийн замын халдвар төвчин бол нэгээс нөгөөдөө ерөнхийдөө бол халдварлах магадлал нь маш багатай. Аа бие даасан ерөнхийдөө өвчин гэж үзэж болно. Тэгээд энэ шээс одоо бүр шээсний замын өвчлөлийг бол одоо жоохон насны хэвээсэн олсуудад их хүчин тохиолддог гэсэн нийтлэг ойлголт байгаа шүү дээ. Тэгэхээр насны хувьд ер нь ямар хөө байх вэ? За насны хувьд бол ер нь ялгаа байхгүй. Насны хувьд бол хүүхдэж өвдөж болно, настай хүн ч өвдөж болно. Яг нь настай хүн яагаад голцоо өвдөд гэдэг нь нөгөө настай хүн бол залуу бөгөөд нөгөө хүүхдийг бодвол архаг суур хүчлэл ихтэй. Тийм. Архаг суур хүчлэл ихтэй. Тэгээд дээрэс нь нөгөө бидний хэл заншдгаар бол нөгөө хоолой их өвддөг, шүдний эрүүл бус байдалтэй. Тэгээд хуучин өөр өвдөж исэн одоо нөгөө халдвар төвчний голомтой бүрэн эмчилгээг улмаас энэ суурин дээр өвдөж болно. За энэ зөвхөн одоо энэ грам эрэг, грам сүрэг миний халтрын хийсэн юмуд бол одоо юу байдаг? Зөвхөн гаднаас халдвар авахаас гадна бидний нөгөө хоолой, залгуур, шүд те бусад одоо өрөвсөлт өвчнүүд бас энэ халдварыг авсан байх тохиолдлууд бас олон байна. Тэгэхээр хүүхдэд ч ялгаагүйхгүй настай хүнд ч бас ялгаа байхгүй. А яг нь ерөөхдөө судалгаагаар авч үзэхэд бол хүүхэд настай хүн гэхээс илүү эрэгтэй эмэгтэй хүний хувьд бол жоохон онцлог бөгөөд эмэгтэй хүнд арай илүү илбэг тохиолддог. За энэ нь яагаад вэ гэхээр нэгт нөгөө эмэгтэй хүн маань эрэгтэй хүнийг бодвол нөгөө шээс дамжуулах зам маань сууг маань богинохгүй учраас өгсөх замын халдвар авах магадлал өндөртэй. Дээрээс нь нөгөө эмэгтэй хүн чинь төрдөг олон дахин төрөх юм бол энэ маань болохоор нөгөө бэлгийн замын халдвар төвчөнд тусах эрсдэл нэмэгдэн дээрээс нь нөгөө эмэгтэйчүүдийн өтрийн өрөвсөлт өвчнүүдийн одоо нэмэх өвчнөр өвдөх эрсдэл маань нэмэгддэг учраас энэ олон дахин төрөх тэгээд доороосоо даарах энэ маань нөгөө эмэгтэйчүүд бол илүү бас арай харьцангуй илүү тохиолддог. Харьцангуй илүү тохиолддог болохоос эрчүүдэд одоо тосхгүй гэсэн зүйл байхгүй шүү дээ. Анхны шинж тэмдэг ер нь ямар байдлаар илэрдэг юм бол эрт илрүүлсэн нөхцөлд аливаа өвчнийг эрт илрүүлсэн нөхцөл одоо өрсөн сэргийлэх гэдэг юм уу те хамгаалах боломж байгаад байдаг шүү дээ. Тэгэхээр анхны шинж тэмдэг ер нь ямар байдлаар илэрдэг юм? За хамгаалах боломж бол байна. За анхны шинж тэмдэг бол хүн тухайн хүмүүс цочмог хэлбэртэй бүрний одоо бүрний аяганцар төвшинцрийн болон түүцгэнцрийн буюу одоо бидний хэлцтэй шинээр пиелонефрит, гломерулонефрит гэдэг өвчин бол бидний хамгийн их яригддаг бөгөөд хамгийн илбэг тохиолддог өвчин болж байгаа. Тэгэхээр нөгөө
энэ үед болохоор хамгийн их цочмог илэрдэг бол өндөр халуурах шинж илэрч болно. За шийс маань ерөөс ялгархгүй буюу хоног шийсний гарч 100 мл хүртэл багасах юм шинж илэрч бол тухайн хүн маань хэвэн уудгараа уусан хэвээрэн шнэ. За шийс нөгөө цустай гарах буюу одоо бид хэлдэг нөгөө махны угаац шиг одоо тийм шээс өнгө тийм юу гарч болно. За булангартай хэмжээ нь бага учраас их өтгөн шар булангартай ийм шинжүүд илэрч болно. За тэгээд ууц цавар нөгөө нуруу ууц цавар хөшигч юм ийм ерөхийн шинжүүд дотор мухарах бөөлж юм ерөхийн хорлогын шинжүүд бол хавсарч гарна. Тэгэхээр энэ бөөр шээсний замын өвчлөл нийгэмд ер нь одоо хэрн нийтлэг байгаа юм бол тухайлах юм бол одоо танаа Баян Цөтгөргийн 8 дугаар хорооны ажилгын өрхөө эрүүл мэндийн төвөөр үйлчлүүлж байгаа танаа хорооны иргэдийн дунд ирэн ямар шүү ажиглагдаж байна. За өнөөдөр нөгөө ярдгийн гол сэдв бол энэ хөвчлөл бас харцсангүй илбэг. За тэгэд манайх нөгөө анх өвдөхөд бол нөгөө өөртөө дурам мэдэн их юм уудаг. За ялангуяа нөгөө миний сая ялтруулсан цочмог илэрсэн үед бол заавал та эмгэн байгууллагт хандаж ялангуяа бүр их өнөр халууралттай цочмог бол нөгөө цохих ёсны шинжилгээгөө өгөөд яг л эмнэлэгт нөгөө 10-14 хоног хэвтрийн дэглэмээс гэж эмчлүүлэх хэрэгтэй. Ингэх юм бол энэ хүн бүрэн идэг нь буруу эмчлэх, дутуу эмчлэх, за нөгөө эмчин бичиж өгсөн юмнуудыг авч уудгүй те. За үнэ магадгүй үнээс нь шалтгаалдаг гэж магадгүй. Уусан ч гэсэн гүйцэлтэй байдгүй. Хонгон дутуу болгочдөг. Тэгээд эдгэрний нөгөө архагших явцыг нөгөө даамжруулдаг буюу тухайн хүмүүс бүрэн идэрэлтийг хойшлуулдаг. Тэгэхээр бүр шээс бэлгийн замын хүчин бол ер нь бол надаа ингээд эмгийн тохиолдолд харьцангуй илбэг. А нөгөө талаараа хүмүүс маань шээс бэлгийн замын халдвар хүчнийг нуруу өвдөх буюу одоо нөгөө нурууны өвдөлттэй маш их бас андуурх тохиолдолд идэг. Энэ маань болохоор нөгөө яг нарийн одоо бөөрийн шинжилгээ хийхэд ямар нэгэн өөрчлөлт илэрхгүй энэ нурууны өвдөлтийг бас энэ шээсний замын өвчтөд бас андуурх тохиолдлууд бас байна. Бүр шээсний замын өвчлөлт өртснөрөө бол нуруу ууцаар өвдөх ийм шинж тэмдэг илэрдэг. Үүнийг бол иргэд маань бас зөвхөн нурууны суулт байна гэдэг юм уу тийм мэдрэлийн язгаар өвчлөл байна гэдэг ч юм уу өөрөө ойлголт байх шиг байгаа юм. Тэгээд та сайн бас нэлээд чухал зүйлийг ярьлал байна. Иргэд маань дурам мэдэж имжлэгээ өөрснөө гэртээ ахын хүрээнд хийх ийм зүйл ажиглагддаг гэж энэ бол бүхэл өвчлөлтөөр угаасаа ажиглагдчихж байгаа. Иргэд маань ямар ч өвчлөлт тулсан бай гэртээ эхлээд имжлэх, гэртээ байгаа имийг уух, за эсвэл ардын уламжлалт жирсэн гэж одоо яригддаг. Тэдгээр зүйлсийг бол хэрэглэх ийм зүйл ажиглагддаг. Тэгэхээр энэ бүр шээсний замын өвчлөл төрч гэсэн бол тодорхой хэмжээнд байдаг юм байна тийм. Тэгэхээр ер нь бол гэртээ ингээд имжилж болдог. За хин нэгэн гэдэг юм уу тийм танил ойр орчмынх нь хүрээний үхэн нь за бүр шээсний одоо бүр ч өвдөж байгаа бол ийм имжилгээ хийгэрэ гэдэг ч юм уу. Фэйсбүүк одоо энэ сошиал орчноос бас хардаг ийм болчих. Тэгээд хүндэрч одоо бүр эцтэй тулхаараа одоо эрүүл мэндийн байгууллагад ханддаг ийм зүйл ажиглагдчих. Тэгэхээр ер нь энэ одоо бүр шээсний замын өвчлөлд өртсөн нөхцөлд бүрэн идэгрэх боломжтой юу? Боломжтой. Эмчлэхээр одоо хийлгэснээр бодвол бүрэн идэгрэх идэгрэх боломжтой. Наснаас хамаарал нөгөө хууч өвчтөн хүмүүс маань бүрэн идэгрэх боломж нэр ямар хөөд. За ерөөхдөө өвчлөлт өвчин бол бүрэн идэх боломжтой. Өмнө нь нөгөө яг хуу энэ бүрний юм уу давсгны өвчлөл маань өмнө нь нөгөө цочмог хэлбэрээр илэрснээ мэдгүй дахин тахилтд байдлаар одоо цочмог хэлбэрээр илэрэх юм уу те энийг ингээ андуурах эсвэл өөр өвчнөнтэй андуураад эмчилгээний хувьд гажууд л үүсч болно. За хүмүүсийн бас нэг нөгөө буруу ойлголт нь болохоор бактериологийн шинжилгээ буюу бид нар нөгөө шээсний ариун чанар гэдэг шинжилгээ байдаг шүү дээ. Энэ шинжилгээг бол яг нөгөө шээс нь бактеритай, нянтай гарсан тохиолдол өгөхөд яг л тухайн одоо нөгөө эмчилгээнд таарсан аль антибиотик нөө аль юм цохимжтой вэ гэдэг үндсэн зөв хариу гарч ирдэг. Тэндээс бид нар одоо эмчнэр одоо нөгөө үндслээд яг зөв эмчилгээгээ хийдэг. Гэхдээ л манайхан нөгөө ямар ч ач холбогдолгүй тэр шинжилгээг өгөх өндөр сонирхолтой. За тэгээд дээрэс нь тэрийг харж аваад өөртөө дур мэдээд хоногоо багдуулах ч юм уу тий оновчтой нөгөө аль нь яг зөв тэр хариу маань одоо ингээд нөгөө антибиотикийн мэдрэг чанар бол дунд мэдрэг их мэдрэг янз бүр гардаг. Тэгэхдээ тэрийг нөгөө өөртөө бүрэн одоо нэг уушиж чадахгүй болмаас буруу юм хэрэглэх ийм талуудтай. Тэгээд шинжилгээний хувьд ямар байдлаар зохицуулж өгөх боломжтой вэ? Тухайлх нь одоо өрхийн эрүүл мэндийн төвүүд маань шээсний шинжилгээг авдаг болчиход тийм шүү дээ, тийм ээ. Тэгэхээр өрхийн эрүүл мэндийн төвд энэ бүр шээсний замын өвчлөлттэй холбоотой одоо шинжилгээний төвөх боломжтой гэсэн үг үү? Ер нь бол боломжтой. За манай Баян Цөрхт дүүрэг бол ерөөсө цусны шинжилгээ болон одоо нөгөө хүн бидний хэлдгэр биохим өндөгний цус гэж ярьж байгаа шүү дээ. Энэ шинжилгээний төв бол
одоо өөрхийн эрүүл мэндийн төв дээр одоо айлуулах нэгт олон хүн цолруулахгүй, хоёрт дүүр дээр олон хорооны олон хүнийг ачаал үүсгэхгүй. Оч дараад үүсгэх. Тий, үүсгэхгүй бол хороо хороон дээр 10-15 хүний одоо ковотор хэмээн юм тоогоороо аваад бид нар өөрсдөө хүргэж өгдөг. А одоо бол харьцан өрхийн бүд чадамж өндөрсдөө шүү. Манай өрхийн имлэг гэд зүрхний ижлэг, эхо, шээсний шинжилгээ, за тэгээд дээрээс нь илгний хавдрын маркер, ходоодны хавдрын маркер, за цусан дах сахарын хэмжээ, холестерин, гемоглобин, тэр их төрхийн бүлгүүд их нэгтрэлтэй липопротеин, бага нэгтрэлтэй липопротеин гэдэг энэ нарийн шинжилгээнд хүртэл бид нөхс дээр авдаг болсон. Тэгвэл нөгөө маань хүзүүний хорт хавдрын шинжилгээ явж байгаа, илгний БЦ явж байгаа. Тийм, нас насны нөгөө тухайн өрсөн сэргийлэх өрхийн эрүүл мэндийн төв дээр хийдэг шинжилгээнүүд тэр бол нөөрсөө л нормал мөнхийн үржилжтэй. Танаа бүхэл бол одоо магадлан итгэмжлэгдсэн байх тийм үү? Магадлан итгэмжлэгдсэн. Тэгэхээр магадлан итгэмжлэгдэхээр бас тодорхой хэмжээнд иргэддээ өвчлөлийн хүүжлэгний тоо бол нэмэгддэг тийм ээ. Тэгэхээр шинжилгээний тоо ч гэсэн бол тодорхой хэмжээнд нэмэгддэг гэж ойлгож байна зүг үү? Зөв. Тэгээд дээрээс нь нөгөө иргэдэд аюулгүй чанартай үйлчлэгийг сүлжлэх боломж үүсдэг. За тэгээд шинжилгээ хийлгээд шинжилгээнд явлаа. За энэ дээр бол 100% идэрэх боломж байна гэж. А нөгөө төгөр таарас өмнө хэлсэн иргэд маань өөрсдөө дурмыг имждэг гэдэг юм уу, ийм байдлаар хүндрүүлэх тохиолдол. Тэгэхээр энэ хүндрэх юм бол хүний биеэр организмд гэдэг юм уу те, тэр хувь хүн ямар сөрөг нөлөөллөд үүсдэг вэ? За хүндрэх юм бол бүр болон одоо нөгөө давсны өрөвслөл хүндрэх юм бол эргэшгүй өөрчлөлт үүсэх нь буюу нөгөө архаг хууч болж үлдэнэ. Аа энэ нь нөгөө үлдсэн насандаа бүрэн эдгэрэх бас боломж харьцангуй багатай. Ерөөсө тухайн сэдрэлийн үедээ шинж тэмдгүүгөө сэдрэлийн бус үедээ бол өвдөлт л яваад идэг. Аа тэгээд дээрээс нь бас нэг хэлэх юм бол нөгөө эцэг эхчүүд бас нэг анхаардаггүй, хүүхдүүд бас их энэ өвчнөр өвддөг. Ялангуяа одоо бол бидний хэрэглээнд нөгөө памперс гэдэг юм өргөн хэрэглэл болчихсон шүү дээ. Энийг бол нөгөө тухайн нас зохимжтой наснаар гаргахгүй нөх хүүхдийн насыг томрох гэдэг. Тэгээ энэ энийг эцэгчүүд байна анхаарахгүй анзаарахгүй байснараа архаг болж үүсдэг буюу бөөрөнд эргэшгүй өөрчлөлт үүсгдэг. Энэ нөгөө бөөрний түдгэнцэр болон за тэгээ аянцэр твшинцэрт өргэшгүй өөрчлөлт үүсгдэг. Тэгээ энэ дээр болохоор яванда энэ мэ нөгөө сэтрэл олон дахин үсэх юм бол тухайн хүнд маань нөгөө бие организмын хувьд бас хэцүү байдал үүсэж эхэлнэ. Тэгэхээр одоо тухайн үед нь шинж тэмдгийн одоо анхны шинж тэмдгийн үед нь илрүүлж имжлэхгүй нөхцөлд бол идэвхрэх боломжгүй болж ирэх нь шүү дээ. Боломжгүй болж ирэх нь архагшиж ирэх нь насан туршдаа ерөөхдөө бол энэ өөр шинжлэх ухааны хөгжлөлтөө явж тодорхой хэмжээнд цаг хугацаанд алуулсан ч гэсэн дахиад сідэрж байнгын өвчлөлтөө одоо хамт явах шаардлага үүсгэнэ шүү дээ. Тэгэхээр энэ өвчлөлийг бол ер нь альва өвчлөлийг дөө те нэр тэлрүүлж одоо найдвартай л одоо имжлэх шаардлагатай байдаг. Тэгээд хамгийн гол нь бас зөвчд маань түрүүн бас бид өөр хэлсэн энэ чинь бичиж өгсөн одоо тэр имжлэхийг яг л 100% хийх шаардлагатай байна тий. А одоо энэ бүр шээсний замын өвчлөл төр жишээлх юм бол эмч тодорхой хэмжээнд одоо ямархуу хэр өвсөлт байгаагаас нь шалтгаалаад антибиотикийг бичиж өгнө шүү дээ тий. Эмчилгээг бичиж өг. Тэгээд тодорхой цаг хугацаатай тунтаа байгаа. Тэрийг харин дундаас нь орхидог асуудал бол нөгөө шинж тэмдэг арилгах. Харин тий. Шинж тэмдэг арилгахаар л орхичод байгаа тийм үү? Шинж тэмдэг арилгахаар орхичих нь манайхан тэгээд нөгөө өөрт зовиура багсахаар эмнүүтэй хасчих нь дараа ууна гэж хадгална юм байна. Тэгээд дээрээс нь бас нэг юм нүдний альтруны ярьсан нөгөө шээсний ариун чанар гэдэг шинжилгээ гэнийн өсвөрлөх шинжилгээ гэсэн. Энийг маань хүмүүс маань миний бөөр өвдөлд 2 жилийн өмнө тийм шинжилгээ барьж орж ирнэ. За энэ дээр үндэслээд эмчилгээгээ бичүүлнэ гэд. А тухайн үед хэрвээ сэтрэл өгж өвдсөн бол нөгөө үүсгэж байгаа нэм маань харьцангуй өөр өөр байх магадлал өндөртэй. Тийм учраас тухайн үед өгсөн одоо шийсний ариун чанарын шинжилгээний хариугаар одоо эмчилгээг эмч бичнэ үхээсвэш 2 жилийн өмнөх 3 жилийн өмнөх одоо жишээлбэл залгуур ярьсан ямар нэг эмчилгээ бичихгүй гэдгийг бас анхаарах хэрэгтэй. А шийсний ариун чанар чанарын одоо энэ шинжилгээний хувьд ямар байдлаар өгдөг юм? Өрхийн бүхэл өдрөө л өгөхгүй юм шиг байна. Энэ бол нөгөө бактериологийн шинжилгээ буюу нэн өсвөрлөх шинжилгээ болж байна. Тэгэхээр дүүргийн нэгцэн дэх төрөх үү? Манай бол дүүргийн нэгцэн нэмлэг поликлиник дээр аа. Тэгэхээр манайх энийг нөгөө насан туршийн л гэж ойлгодог юм. Аа, нэг өвчтөл болчихно гэж байна. Нэг өвчтөд аа би энэ хариутгаа ингээл эм чимчд үзүүлээд явах болно гэж байна. Энэ бол тухайн өвчний үйлдэл гэдгийг ойлгох хэрэгтэй. Аа, зөв.
Тэгэхээр одоо шинжилгээгээ дахин өгөөсөө залхуурн эсвэл одоо энэ шинжилгээ одоо бариад явж байхад бол дараа нь 1 жил 2 жилийн дараа ч гэсэн болох боломжтой гэсэн тийм буруу ойлголт л байгаа тийм шүү дээ. Тэгэхээр энэ буруу ойлголтыг залруулах хэрэгтэй. Тэгээд тодорхой хэмжээнд энэ саяны шинжилгээний хувьд үнд хэлбэртэй байх юм уу? За дөрвөн үнд хэлбэр бол үнд хэлбэргүй даа гэсэн үг. Аа. Яг манайх нь нөгөө нэгт явдал судал нь жоохон хэцүү санагддаг баа. Хоёрт яг баян зүрхтөр бол хүн ам бол ихтэй. Тэгэхээр бид нар бол зөвхөн гурван төрлийн поликлиникээр дамжуулж, за тэгээд дээрээс нь 28 өрхийн эмнэлгээ дамжуулж хүн амдаа хүрэх гэж одоо хичээж ажиллаж л байна. Зөв зөв. Насны хувьд бол одоо ялгаагүй гэж байгаа шүү дээ. Ер нь бол хүүхэд хүртэл энэ өвчлөөр өвдөж байна гэдэг ийм зүйлийг хэлж байгаа. Тийм учраас бас эцэг эхчүүдэд сайн тодорхой хэмжээнд зөвлөгөө өглөө шүү дээ. Эцэг эхчүүд маань ер нь бол хүүхэдтэй за одоо жоохон хүүхэд гэдэг юм уу, залуу хүүхэд гэдэг юм уу тийм. За бас тийм үүднээс энэ бөөр шээсний замын өвчлөлийг орхигдуулах байх юм магадлалтай байгаа даа. За тэгээд энэ нь бол өөрөө аргашаад энэ хуучрах юм бол тэр хүүхэд чинь насан туршдаа бас их хүндрэл бэрхшээлтэй байна гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэгээд залуучуудын хувьд бас нэг буруу ойлголт байдаг. Залуу хүн юм чинь гэсэн нэг тийм муухур ойлголт яваад байна. Залуу хүн юм чинь одоо өвднө гэж юу гэсэн гэж ойлгохдаг юм уу? Эсвэл одоо залуу хүн юм чинь бүр одоо энэ шээс давсаг тэгээд түрүү болчирхаа ийм асуудалтай байна гэж юу гэсэн гэж ойлгохдаг юм уу тийм? Энэ асуудлаасаа болоод бас их хойшлох, ухрах, үзүүлэх, шинжилгээнд орох гэдэг юмыг бол орхигдуулдаг. Тэгээд одоо бүх хүндэрсэн нөхцөлд болоод очиж байгаа. Ийм байдал ажиглагдаж байна гэдэг цэглэсэн зүг баха. Тийм учраас бол байнга л одоо энэ ямар нэгэн шинж тэмдэг илэрхэх юм бол одоо эмнэлгийн байгууллагад хандах нь зөв. Тэгээд бас нэг ялгаатай зүйл гэвэл та сайн хэллээ. Энэ ууц нуруугаар өвдөх гэдэг бол дан ганц нурууны суул гэдэг юм уу тий. Тэр үзүүрийн одоо өрөвсөл гэдэг юм уу тийм зүйлээс шалтгаалахгүй энэ бас шууд бөөр шээсний замын өвчлөл байх өндөр магадлалтай. Тэгэхээр энийг өвжөж нөгөө оншлуулахын чухал манайхан бол ер нь бол нуруугаар эн бол бөөр өвдөж ийн гэдэг тэгтэл зарим хүмүүс энэ нөгөө ажлын ачаалал тий одоо байнгын суугаа байнгын зогсооч гэдэг юм эсвэл хүндэн мөрөгдөг ажилтай уусууд бол их нурууны суулттай нурууны одоо мэдрэлийн язар өрөвсөлч гэдэг юм энэ бас өөр өвчин байна эрсдэлтэй тэгэхээр нөгөө дур мэдэж ойнэс яг бөөр өвдөж байгаа юм байна гэд тэгээд дээрэс нь манай нөгөө настай эцэгчүүд занаач тест яг бөөрдөө гэлтэй минийх яг ингэж хийсэн гэхээр тэгэхээр ерөнхий шинж тэмдэг илэр нөгөө харилцан нөгөө ерөнхийдөө ижилхэн боловч бас таа хэтрэх чиглэл жоохон өөр өөр байж бас магадлалтай гэдгийг бас анхаарах хэрэгтэй. Тийм ерөнхий шинж тэмдэг нь одоо нийтлэг шинж тэмдэг гэж хэлж болно тийм байга боловч хүн тус бүр дээр бас өөр өөр байдлаар таа хэтрэх чиглэл өөр эцэг их их өөр удам гент учраас хүн хүнээр бас жоохон жоохон өөр байж болно. За тэгвэл эмчилгээний хувьд ер нь ямар байдлаар зохицуулагдаж явдгийг бол за мэдээж одоо хурц хэлбэр гэдэг юм өрөвсөлтөө бол эмнэлэгт хөвтөж эмчилүүлэх нь зөв байх л та. А нөгөө төгөр арай хөнгөн гэдэг юм уу те эрт илрүүлсэн нөхцөлд ямар байдлаар эмчилгээ явах уу? Өрхиймэлтэндийн төв дээр эмчлэр маань одоо эмчилгээ бичээ. Одоо ийм тэрэг нь зохицуулах уу? Эсвэл заавал дараагийн шатлал эмчилгээ явах гэдэг болов. За тухайн хүчний сэтрэлээ сая янз бүр. За ерөнхийдөө бүрний өрөвсөл онцлогдсон. За ингээд миний нэг альтруны хэлсэн шинжилгээгээр яг нэг онцлогдсон бүрэн. За энэ бол яг л бүрний өрөвсөл юм байна гэдэг онцлсон тохиолдолд өрхийн эрүүл мэндийн тоо бол бүрэн эмчилгээг бол бичиж өгч байгаа. Аа за дараагийн шатлалд илгээх шаардлагатай өвчнүүд байна. Нэг илгээх шаардлагатай болсон хүмүүс байна. За тухайн үед одоо эмч маань үзээд өөрөө шийднэ. За тэгээд юу байдаг? Хамгийн наацх нь бол энэ бол хамгийн наацхын шинж бол шээсний шинжилгээ хамгийн амархан шинжилгээ шүү дээ. За шээсний шинжилгээ ерөнхий шинжилгээ ерөнхий хариунууд бол бүгд бас гарна. Гэтэл манайхан чинь бас нөгөө шээсний хариу ерөнхий нөгөө бүрэн шээс нэг замын өвчин байна гэж онцлогдохгүй тий энд бусад өвчнөөс ялгаа онцлох байдлаар зарим нэг шинжилгээ хийх тохиолдлууд гарахад манайхан бас жоохон дургуутсах шинжүүд байна. За тэгээд өөр өвч одоо мэдрэлийн юм уу нурууны суулт гэж одоо бидний хэлдгээр тийм өвчин байх юм бол нөгөө зөвхөн бүрэн зориулсан антибиотик уух сонирхол бас өндөр байна. Энд дээр бас анхаарах хэрэгтэй. За тэгвэл бүр шээсний замын өвчлөлөөс үүдээд одоо өөр өвчлөл үүсэх магадлал байдгүй өөр одоо жишээлх юм бол хүний бие эрхтэнд нөлөөлөх юм зүйлүүд ажиглагддаг. За өөр өвчин нөлөөлөх эрхтэн одоо тэр бол харьцангуй бас
гайгүй гэж хэлж болно. Гэхдээ нөгөө миний эргэшгүй өөрчлөлт бол үүсгэрээ өснө. За хэрвээ ингээд нөгөө удаан өөрчлөлтөд явах юм бол бусад эрхтэн тогтолцоно. Нөгөө бие махбод дотор байгаа учраас бусад эрхтэн тогтолцоно л одоо вирус нэгмэн одоо тархах бас эрсдэл үүсч болно. Нөгөө хавсарсан өөрчлөлт гэж яриад байдаг шүү дээ. Тийм зүйлүүд бол ужигласан нөхцөлд бол ажиглагддаг ч юм. Хамгийн их хэлж ярьсан нөгөө хоолой ирүүл байх чухал, шүд ирүүл байх чухал гэдэг чинь эн чи өөрө эргээд нөгөө бөөрэө өвдөх эрсдэл үүсч байгаа учраас бас бөөрмөнд бусад эрхтөө өгсөх замаар бусад эрхтэн тогтолцоо бас үс одоо хүчлүүлэх эрсдэл байгаа. За тэгвэл хоёроо дахиад жоох урагшлие. Юу гэхлээр урдлын сэргийлэх асуудал дээр бас нэг хэд хэдэн зүйл ярьчих гэж бодож байна. Дарах. Дарахаас үүдэлтэйгээр хүйтэн сэрүүний өдрөл бол хүний дархлаа дарамгуулагдсан нөхцөл энэ өөрөө нянгаар үүсгэж байгаа учраас үүсэх магадлал өндөр байна гэдэг ийм зүйлийг хэлж шээ. Тэгээд ерөнхийдөө бол бөөр өвдөх хүнд бол дараасаа дарахгүй байх л гэдэг ийм зүйлийг нэгэсэн доо бид нар бол ойлгоод тах. Өөр өөрний үн дээр анхаарах хэрэгтэй байдий. Амьдралын хөвшил гэвэл одоо юун дээр анхаарах хэрэгтэй байдий те. За урдсан сэргилт бол ер нь бол хоёр чиглэлийн урдсан сэргилт байгаа. За нэгдүгээр урдсан сэргилт гэж байна. За энэ бол ер нь ихэд одоо ерөөсөө бөөр өвдөж байгаа хүмүүс бол жишээлбэл одоо залуучууд голцсон байгаа шүү дээ. Тэгэхээр чинь тэгэхэд энэ хүмүүс бол нэгт дулааны өвлийн улирал буюу хүйтэн сэрүүний улирал дулаан байх юм чухал. За ерөөхдөө дархлаа дэмжих одоо нөгөө хүн шин тэжээлтэй хоолунд идэх чинь чухал. За сайн унтаж амрах чинь чухал. За ажил амралтын дэглэмээ зохицуулах нь чухал. Би залуу хүн гэдэл тодорхой нэг 24 цагийн 6-д нь унтчих хаал бусад нь давкад гэдэг хүмүүс байдаг штэ. Энэ бол дээрээс нь бас нэг асрах юу яаж байгаа. Дархлаа бас дарамгуулах эрсдэл болж байгаа. За тэгээ би нэг өөр тохирсон тасгал хөдөлгөөн бол бас нэг дархлаа дэмжих бас нэг чухал. За энийг бол одоо бид нар бол одоо COVID-19 гэдгээр хамгийн сайн ойлгож байгаа гэдэг хамгийн сайн ойлгож байна. Хүмүүсийг тасгал хий, хоолндоо анхаар хэрэг. Би эдгээр л идчих юм чинь алхахчил байгаа юм чинь. Би нэг өнөөдөр 21 талхсан гэв. Алхалт гэдэг бол бас нэг дотроо нөгөө идэвхтэй хөдөлгөөн гэдэг бас нэг өөр болчихно. Тэгэхээр манайх нөгөө идэвхтэй хөдөлгөөн нь яг ямар ямар байвал идэвхтэй хөдөлгөөн бий гэдэг талаар ойлголтыг бас зөв авах хэрэгтэй. Тэгээд нөгөө хоолоогоо миний хэлтрүүлсэн хоолоо эрүүл байлга, хоолоо хөвчлөс сайн урцсан сэргийл, дээрээс нь шүдээ маш сайн эрүүлжүүл, шүдний хөвчлөс эрүүл байх юм бол одоо бусад халдвараас одоо маш сайн урцсан сэргийлж чадна. Энэ бол нөгөө анхдагч урцсан сэргийлт болчихоо. За хоёрдогч урцсан сэргийлт гэдэг нь нөгөө өвдсөн хүмүүс маань эмчлүүлээд одоо дахин одоо өвдөхөөс сэргийлэх нэ штэ. Тэгэхээр тэр ялангуяа нөгөө эмгтээчүүд бол бэлгийн замын халдварт эргэжтэй чүүд ч ялгаахгүй бэлгийн замын халдварт хүчнээс сайн сэргийлэх хэрэгтэй. Эмэгтэй чүүд болохоор өтрөөний үргэслээс их сайн сэргийлэх ёстой. Тэгээд дээрээс нь доороосоо дарахгүй дархлаа дарангуулах гэдэг чинь бас чухал. Бусад өрсөн сэргийлэх хүчнээс сайн сэргийлэх юм бол энэ бас нэг маш сайн өрсөн сэргийлт болж байгаа. Тэгэхээр дархлаагаа сайн дэмжих бол нэг төрлийн асуудал гэж би таны яриаас ойлголоо зөв үү те. Энэ бол дархлаагаа дэмжих. Дархлаа бол бүх төрлөөр л дэмжиж болно те. Аа нэг төрлөнд бол энэ хөдөлгөөний дасгал, идэвхтэй гэдэг дээр хэлсэн зүйл тодорхойж хэлэхгүй бол те. Аа идэвхтэй хөдөлгөөн нөгөөдөө энэ шинжилгээтэй хаалгуулж энэ бол өөрөө бол яг дархлааг маш сайн дэмждэг. Өнөөдөр бид нар бол маш сайн ойлголттой болж чадчих. Тийм учраас одоо баг насны хүүхэд эцэгчүүдэн зааварлаад байдаг шүү дээ те. Одоо шинэ тэжээлтэй хоолны зүгээрөө ингээд идэг бол бүхний дээрээ л ер нь шинэ тэжээлтэй хоолны хэрэглээ л да тийм ээ. Заавал баг насны хүүхдүүд гэлтгүүгээр залуучууд маань за одоо өндөр настай хууч өвчтөө зориулж бүлгэн гэж ярьдаг эдгээр хүмүүс маань ч гэсэн тогтмол шинэ тэжээлтэй хоолны заавал энэ тариагээд авахгүй тийм хоол тэжээлэрээ сайн одоо дархлаагаа дэмжих нь зөв юм аа гэдэг ийм ойлголтыг авах хэрэгтэй. За тэгээд за сайн хэллээ. Залуучууд маань за энэ ерөнхийдөө бол бэлгийн замын өвчлөлөөс өөрсдийгөө бол өрцөн сэргийлэх хэрэгтэй. А энэ нь бас одоо бөөр шийдлийн замын өвчлөлөөс бол өрцөн сэргийлэх бас нэгэн одоо тодорхой зүйл шүү гэдэг зүйлийг хэлж дээ тийм. Тэгэхээр өнөөдөр нийгэмд бэлгийн замын өвчлөл бол маш их байгаа. Байгалангуйн залуучуудын дүнд бол нэлээдгүй байна. Тийм учраас энэ дээр бас анхаарах зүйл юм байна гэж ойлголоо. Тэгээд нэвтрүүлэг дуусах төгсөж байгаа юм. Би тэрээс бас нэг зүйл тодруулах гэдэг байна. Өнөөдөр өндөржүүлсэн бэлэн байдал зарласан байгаа. Тэгэхээр яг энэ цаг хугацаанд өрхийлүүл мэндийн төвөд ямар зохион байгуулалтаар ажиллаж байна. Үүрэг чиглэлийн хувьд ямар хөө? За үүрэг чиглэлийн хувьд бол хүн харахад бид нар одоо нэг цөөх хүлхний юм шиг боловч бид тус тусдаа өөр өөр ингэсэн үүрэг чиглэлтэй. За өнөөдрийн байдлаар бид нар бол нөгөө COVID-19-ийг илрүүлэх, тэрнээс урьдсан сэрэг зорилгоор жишээлбэл өрхийн эмгэг дээр гар халдвар үүсгэх болсон мөдлийг
дөрв таван цагт байрлуулж гин орж ирсэн үйлчлэгч бүрийнхээ халууныг хэмжиж гин за бусад халдвараас өрсөн сэргийлэхт болохоор нго уловч өмсөж гин за эмнэлгийн ажилчид маань одоо бүрэн хувцас өмсөж гин буюу одоо бид нар миси халаа миси хувцас тэгээд цагаалаад маск малгай за тэгээд нөгөө бид нар эрүүл мэндийн сайдын 547-р тушаалын дагуу нөгөө халдваргүйчлэх нөгөө үйл ажиллагаагаа бүрэн цогцоор хийж гин за тэгээд ирсэн энэ COVID-19 нэгэн талаар одоо цар тахлын хэмжээ нь боловч нөгөө талаараа бас ард иргэд маань ойлголттой болж байна. Гар халдваргүйчлэх хусмлаар нөгөө халдваргүйчлэх нь ач холбогдолтой гэдэг хүмүүс ингээд одоо нөгөө өрөөсөө орж гарах тоолондоо хүмүүсийг харж хаад аюу сайн гараа халдваргүйчлэж, маска тогтмол зөөж байна. Ард иргэдтэй бол энэ нөгөө халдвараас өрсөн сэргийлэх зөвлөгөөг бол ерөөсөө нөгөө зургт манайх бол жишээлбэл хоёр газраа зургттай дэлгэцээр мөнгө өгж юм уурсдаг шторкор байн өгж юм за тэр энэ халдвараас өрсөн сэргийлэх гэдэг одоо нөгөө зөвлөмжийг хүн болгон тарааж юм зургт радиогоор бидний утсанд хүртэл өдөр болгон мессеж ирж штэ тэгэхээр харьцангуй бас аюулсаа ойлголттой болж гин гэдэг үгнээд юм тэр хүн болго одоо бид нар өндөржүүлсэн бэлэн байдлын үрэнд энэ бүх нөгөө нэмэлт арга хэмжээнүүдийг массаа авж гин за ингээд ямар нэгэн одоо халдварт энэ тухайн халдварт хүчин гарах юм бол бид нар яг нөгөө үүрэг хүн бүр тухайн тус бүрийн үүрэгтэй үүргээ одоо өндөржүүлсэн бэлэн байдлаар одоо гаднаас халдвартай хүн орж ирэх юм бол та тусгаарлана та энэ өрөөнд нь эмчилгээ хийн ингээд янз бүрэлтэй тухайн босны өөр нөгөө эмч маань жишээлбэл нөгөө өрөөнд ард иргэдэг одоо нөгөө өөрөөрөөхгүй айлуулах тарааж хуваарлна за нэг нийгмийн ажилтан маань нөгөө эмч нар маань орж сэтгэл зүйн зөвлөгөө өгнө маска тарааж ингээд тэгээ тэр тэрийг хүмүүс одоо ямар харийн хин гэдэг хүн байсныг нөгөө эмч сүлэгч маань орж ирж одоо судалгаа наамна гэтэн дор дороо бас өндөржүүлсэн бэлэн байдалтай бид энэ талраа одоо нөгөө байнгын мэдлэг мэрэгчлэг дээшлүүлж ажиллаж байна. Тэгэхээр өнөөдөр бол өндөржүүлсэн бэлэн байдлын цаг хугацаад улсын онцгой комисс эрүүл мэндийн яамны үүрэг чиглэлийн дагуу манай эрүүл мэндийн байгууллагууд бол анхан шатны тусламж үзүүлэх үзүүлэлт эрүүл мэндийн төвөөс өгсүүлээд бүхэн шатлын нэмэлгүүд бол маш сайн ажиллаж байгаа. Тэгээд та бүхэнд бас баярлалаа гэж хэлэх нь зүг баха. Тэгээд өнөөдөр бас бидний өвлөгийг хүлээж авч ирж одоо энэ заавал COVID-19-ийн талаарх мэдээллийг одоо тогтмол өгөх биш. Өнөөдөр нийгэмд зөвхөлж байгаа өвчлөлттэй холбоотой даяалангуяа бүр шийдлийн замын өвчлөлт холбоотой мэдээлэл өгсөн танд баярлалаа. Таны цаашдаа ажилд амжилт хүсье. За баярлалаа. Өдөржийн хүрээ зочны цаг өндөрлөж байна. Маргааш шинэ зочинтойгоор шинэ мэдээлэлтэйгээр иргэд уулзъя.